Монгол бас 318 тэрбум төгрөгөөр 457 ширхэг автобус худалдан авах гэж байна. Нэг автобус дунджаар 730 орчим сая төгрөгийн үнэтэй гэсэн. Энэ худалдан авалтанд ямар нэгэн ашиг хонжоо, хий нэгний дарамжхалт огт байхгүй. Бүх худалдан авалт нээлттэй ил тод явагдана гэдгийг Улаанбаатар хотын замын төвчрөл хариуцсан сайд Сүхбаатар хэлж байна. Улаанбаатар хотод 1100 автобусны хэрэгцээ шаардлага байгаа гэж үздэг. За үүний 600-ыг нь хот шийдэх бол үлдсэн автобусуудыг хувийн хөвшил оруулж ирэхээр ярилцаж байгааг дууллаа. 318 тэрбум төгрөгөөр авахарулсан 457 автобусны тухайд сангийн яамны тооцооллоор орж ирсэн асуудал гэж хариуцсан сайд нь тайлбарлаж байна. Олон нийтийн хардлагыг төрүүлээд байгаа ямар нэг цавчаа авилгын асуудал байхгүй, улсын төсөвт уг мөнгөнгийг суулгаж олон нийтийн хяналттайгаар явахаар болсон гэж хэллээ. За тэгэхээр энэ 318-ыг 457-д хуваагаад 690 гаруй сая төгрөгний ийм автобус байна. Буруу зөрүү гэдэг асуудал шууд автомат үүсэж байгаа. Ер нь бол манай улс чинь авилгацсан орчинд байдаг гэдэг энэ үзүүлэлттэй улс. Тэгэхээр хүмүүс итгэл муутай байдаг нь аргагүй. Гэлээгээд энэ нь өшөөлөл одоо юу гэдэг Сүхбаатар гэдэг хүн энэ одоо автобусны тооцоог бодоод гаргачихж байгаа юм биш. Сайн чанартай автобус одоо гаргая. Олон янзын газраас янз бүрийн одоо автобус шахаа гэдэг юм уу тэр завчаа гэдэг чинь гарахгүйгээр явуулъя гэдэг тэр зорилтын хүрээнд лог нь оруулж ирж байгаа. Тэгээд автобусны үнэ өөрөө нэг талхтын үнийн асуухад нэг талхтын үнийг хэлдэггүй шүү дээ чи. Одоо цагт чи олон янзын үнэтэй. Тэрэн шиг энэ автобус дотор юм байгаа. Цахилгаан автобус, дизель автобус, дунд доврын гэдээ манайхан тооцсон юм байлээ. Тэгвэл тэрнийх нь тооцоол зүгээр юм харж ирсэн. Энд чинь одоо ингээд бид нар хамгийн хямд автобус гэдэг дандаа хятадыг харьцуулаад явдаг тийм ээ. Тэгэхээр тэр хамгийн хямд гэдэг хятадын автобус нь л тэр 250 саяас дээш өгөхгүй юу. За тэгээд цахилгаан автобусууд үнэ. Цахилгаан автобус чинь одоо тэр 690 гаруй сая битий хэл 8-900 сая тэр бүм орчин төгрөгийн үнэтэй байгаа байхгүй цахилгаан автобус. Тэгэхээр энэ бол автобуснуудын юм зах зээлийн үнэлгээг нь дундчлаа сангийн амл хийж байгаа байхгүй юу. Улаанбаатар хотод явж байгаа дийлэнх автобуснуудын хувьд ашиглалтын хугацаа дуусан, иргэдийн аюулгүй байдал хотын өн гүзэмж агаар орчинд нөлөөлөх хэмжээнд хүрсэн учраас парк шинжилтийг 2023 он хүртэл 2 үе шаттай хийхээр болсон юм а. Энэ оноос эхлэх үг ажил яригдж хэлсэн даруйдаа олон нийтийн шүмжлэг ийхүү дагуулад байгаа ч төгжрлийг бууруулах цогц болохын гол цөмөнд гэдгийг ойлгох учиртайг салбарынхан ярьж байлаа. За Сүхбаатар сайдын хувьд яамгүй сайд учраас олон яамдын бодлогыг зохицуулах зангидах үүргийг хүлээн ажиллаж байгаа гэж хэллээ.